Яасан гар би өрөөс вэ? Зүрхэн дунд мэн нууц чахлаа. Яасан дундурд би зовлон бэ? Зүрхэн дунд шалгасан. Зүрхэн дурч би ядарлаа. Зүрхэн дэ ядарлаа. Бэдгийн мэн харсайл хавч одлоо Харан хүй үдрүүд лүүллээ Үүрцайж гэрэл гардаа үнсэн дундаас Би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо Үүрцайж гэрэл гардаа үнсэн дундаас Би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо Хүний мүс гэдгээгээс юм Давлан тугцэн энэ амдарласан болон Дадавшгүй ача үрсэн юм Тус бач надад Тус бач надад Давлан тугцэн энэ амдарласан болон Дадавшгүй ача үрсэн юм Үрцайж гэрэл гардаа үнсэн дундаас Би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо Үрцайж гэрэл гардаа үнсэн дундаас Би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо Үрцайж гэрэл гардаа үнсэн дундаас Би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо, би бослоо Үрцайж гэрэл гардаа үнсэн дундаас Би бослоо, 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 би